За ингээд өглөөнийхөө хаадлыг хийгээд гараад ирлээ. Одоо засврын төвүүд дээрээ яваад ажлын байрны үслэг ажилтаа хийхээр явлаа. За бид нар өнөөдөр агрегат засврын төвийн угсаргааны хэсэгт орж ирсэн байна. Ер нь бол манай шоп бас офис өглөө эхлүүлэхдээ өглөө бүр хаад хийхээ өмнө аюулгүй ажиллагааны зөвлөмжөөр ажилла эхлүүлдэг. Аюулгүй ажиллагааны зөвлөмжөө хийсний дараа одоо тухайн өдрөдөө хийх ажлуудаа ярилцаад тэгээд ажилтнууд маань аюулгүй ажиллагааныхаа зааварчилгааг аваад алдах хувь хүний эрслийн үнэлгээ болох тег таваа хийж алдах ажилтнтайгаа хэрхэн аюулгүй ажиллах талаараа зөвлөлдсөний үндсэндээ ажилла эхлүүлдэг байгаа. Манай компани хувьд хүн бүр өдөр бүр гэртээ аюулгүй харин аюулгүй ажиллагаа бол багийн ажиллагаа гэсэн урандоор ажилладаг. Үнийг одоо хэрэгжүүлж энэ урандаа хүрхийн тулд бид нар өдөр тутандаа болон удирдах сардаа одоо олон төсөл хөтөлбөрүүдийг бас хэрэгжүүлж ажиллахыг хичээдэг. Үнийн нэг нь бол бид хэд аюулгүй ажиллагааны мандалгч буюу Safety Champion гэдэг хөтөлбөрийг 2021 оноос хойш хэрэгжүүлсэн. Энэ хөтөлбөр нь ямар хөтөлбөр вэ гэхээр одоо энэ ажил үр гүйцэтгэж байгаа ажилчдаа энэ техничнүүдийн дундаас одоо сефтигийн яг үүргийг өдөр тутамдаа нэг ажилтан хуваарийн дагуу ингээд гүйцэтгээд яг сефти офисер шиг ийм одоо ажлыг гүйцэтгэдэг. Ангиснээрээ одоо тэр хүмүүсийн аюулгүй ажиллагааны хандлага сайжирт аюулгүй ажиллагаанд хандах сэтгэлгээ нь бол шал өөр болдог. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлснийхээ хүрээнд одоо миний би 2022 онд Barlow World Group компанийн одоо гүйцэтгэх цахирлын нэрэмжит шагналд нэр дэвшсэн. Энэ гүйцэтгэх цахирлын нэрэмжит шагнал гэдэг нь юу вэ гэхээр одоо дэлхийн нийтэд байдаг Barlow World Group-ийн салбар компаниудын ажилчдын дундаас нэр дэвшээд тэндээс одоо хамгийн сайн ажил үүргээ гүйцэтгэсэн хүнийг нь бол шалгаруулж гүйцэтгэх цахирлын нэрэмжит шагналыг олгодог байгаа. 22 онд нэр дэвшээд хэдийгээр ялалт байгуулж чадаагүй ч гэсэн 23 онд тус хөтөлбөрөө илүү сайн хэрэгжүүлж нэвтрүүлээд 23 онд дахин нэр дэвшиж энэ шагналын эзэн болсон байгаа. Хадгалах хэрэгжүүлмээр байна. Энэ шагнал бол зөвхөн миний шагнал биш. Энэ бол энэ цогцлон хүн бүхний Barlow World бүх ажилтны шагнал шүү гэдгийг хэлэхэд таатай байна. Аюулгүй ажиллагааны менежер хүний хувьд өдөр тутмын тайлан, 7 хоног тутмын тайлан, сарын тайлан, өдрийн тайлан гэх мэтийг ингэж гаргаж одоо бусад холбогдох хүмүүс рүү илгээж төрөл бүрийн одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхний сацуу одоо бас аюулгүй ажиллагааны үзлэг ажиллалтыг шоп болон бусад одоо газруудаар явж хийдэг байгаа. Тэгээ өнөөдөр одоо миний хийж байгаа энэ аюулгүй ажиллагааны үзлэг ажиллалт бол агрегат засврын төв дотор явагдаж байна. Одоо би агрегат засврын төвөөс гараад төв засврын цех рүү явж одоо аюулгүй ажиллагааны үзлэг ажиллалтаа үргэлжлүүлэх гэж байна. Би одоо төв засврын цех дотор Gemba Walk хийгээд явж байна. Gemba Walk гэдэг нь бол удирдлагууд ажлын байраар явж ажлын байрны ажиглалт үзлэг хийж тэ аюултай зүйл юу байна одоо бусад ажлууд маань хэрхэн явагдаж байна гэдэг талаар ажиглалт хийж яг ажилтнуудтайгаа ярилцдаг ийм одоо процессыг хэлдэг. За манай компани хувьд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчны хууль тогтоомжийн дагуу жилдээ нэг удаа нийт ажилтнаа зориулж хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчны сургалтыг зохион байгуулдаг. Одоо тасралтгүй ер нь бол жил бүр нэг ч алгасалгүй ингэж зохион байгуулж байгаа. Энэ нь бол ажилтнуудыг аюулгүй ажиллахад маш үнэтэй хувь нэмэр оруулдаг гэж бид нар боддог. Ажилтнууд ч гэсэн маш сэтгэл өндөр байдаг. Бас эндээс сурч мэдсэн зүйлээ ажил дээрээ бас амьдрал дээрээ хэрэгжүүлж осол аваргүй эрүүл саруул байхад нь энэ сургалт маань бас их тусалдгоо. Тэгээд бид ковидын үед ч гэсэн одоо тий бүх хүмүүс ингээд гэрээсээ ажиллаж байхад энэ сургалтаа таслалгүйгээр бүгднийг онлайн сургалтанд хамруулж исэн. Тэгээд бас энэ маань ч гэсэн өгчээсэн. Энэ жилийн хувьд болохоор бид нар одоо ковидоос хойш анх удаа одоо танхимаар зохион байгуулж байна. Тэгээд Premium Palace-ийн хурлын заалыг түрээслээд өдөртөө нэг 100 гаруй ажилтнууд хамрагдаад ингээд сургалт маань өнөөдөр сүүлийнхээ өдөр дээр явж байна. Одоо би ингээд сургалтаа орох гээд энд ирсэн байна. За миний хувьд болохоор энэ удаагийн сургалтын дээр хабын соёл хандлага мөн хабын тухай хуулийн хичээлийг заахаар байгаа. Тэгэхээр одоо миний хичээл заах цаг болсон байна. Ингээд би хичээлдээ орлоо.
Тэгээ ажлаа тараа 7 өдөрт 2 удаа Баянзүрх дүүргийн спорт усан спорт сургалтын төвдөр бассейнд явдаг. Амун хагас бүтэн сайд нөхөр хүүхдийн амт бас бассейндаа сэлдэг байгаа. Усан спорт бол маш гоё. Одоо энэ жилээ өнгөрсөн оны 9-р сараас эхлээд хүүхдэд бассейнд явуулахын хамт хүүхдтэйгээ бас цагийг өнгөрүүлэх боломж гэж хараад бассейнд явж эхэлсэн. Тэгээ одоо бол ер нь харьцангуй дайггүй сайн сэлдэг болсон. Тэгээ ер нь бол хүний амьдралын одоо нэг сашгүйний хэсэг нь бол хөдөлгөөн хийх гэж боддог болоод бас их удаж ийн. Тим болохоор одоо өөрийн амьдралыг ямар нэгэн дасгал хөдөлгөөн хийхгүйгээр ерөөсөө төсөөлж чадхаа болсон. А ер нь бол ковидын үеэс эхлээд би хөдөлгөөнийг амьдралынхаа сашгүйний хэсэг болгож одоо хөвшүүлсэн байгаа. А ковидыг би одоо эрсдэл гэж харалгүй боломж гэж хараад тэгээд нөгөө гэрээсээ ажилладаг болсон шүү дээ тий. Тэгээд гэрээсээ ажилладаг болоод автобусанд явдаг цаг хугацаагаа одоо дасгал хийхэд зориулаад тэгээд тэр цагаас хойш ерөөсөө дасралтгүй хөдөлгөөн хийгээд хөвшсөн. Тийм ч учраас би одоо өглөө болсон йога хийдэг. Тэгээд 7 өдөртөө 2 удаа бассейнд явдаг. Тэгээд хагас бүтэн сайдар нь бас нөхөр хүүхдийн амт бассейн цэлдэг байгаа. За одоо ингээд би Баянзүрх дүүргийн усан спорт сургалтын төв дээр хүрээд ирсэн байна. Одоо ороод ингээд сайхан сэлээд уушгиныхаа багтаамжийг тултланд хилээд зүрхнийхээ зовлтыг бас хүчтэй зовлуулах цаг болсон байна. Тэгээд усан цэлэх бол үнэхээр гоё. Тэгээд хөдөлгөөн хийх гэдэг бол үнэхээр гоё. Тэгээд та бүхнийг бас ажлынхаа ажилласаа гадна тэгээ өөртөө цаг зав зарцуулаад заавал хөдөлгөөн хийж ирүүл байгаарэ гэж уриалмаар байна. За ингээд нэг өдрийг надтай хамт өнгөрүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Barlow World, Mongolia.